Олон суу. Монгол Улсын ерөнхийлөгч Зэрлэг түвшний ерөнхий командлагчийн Ивэлдор төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын залуу офицеруудын чуулганыг ирэх 9-р сард зохион байгуулна. Тус чуулганыг угтаж Зэрлэг түвшний Жанжин штаб болон хил хамгаалах ерөнхий газар хамтран гадаадын цэргийн академи ихтэй сургуульд төгссөн залуу офицеруудын уулзалтыг үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн Сүбэдэ танхимд зохион байгуулж байна. Уулзалтад 15 байгууллагын 72 залуу офицер оролцож, гадаад орнд юу сурч мэдсэн, цаашдаа эзэмшсэн мэрэгжил боловсрлоо хэрхэн ажил албандаа хэвшүүлэх вэ талаар санал бодлоо солилцсон юм а. Энэ залуу офицерууд ер нь бол Зэрлэг түвшнийг хамгийн ирээдүйн чиг хандлагыг тодорхойлох хүмүүс гэж би бодож байна. Тийм учраас энэ хүмүүсийн хөгжил, твшил, энэ хүмүүс тулгарч байгаа нийгмийн асуудал дээр маш анхаарч төр засгаас ажиллахад энэ хүү уулзалт маш чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Хамгийн гол нь ярих, хэлэлцэх өмнөх шатнуудын уулзалтанд зөндөрсөн. Тэгээд тэндээс ер нь асуудлуудыг нэлээд ярилцсан. Хамгийн гол нь хэрэгжил тал дээр нь маш анхаарсаа гэж ер нь бол удирдлагын бүрэлдэхүүнд хэлмээр байна. Хуваа зүгээс. Ламаар салбруулан төрийн цэргийн байгууллага, хууль сахиулах байгууллагуудын тулгамдж байгаа асуудал. За мөн дээрээс нь шинэ залуу төрөн гарч байгаа албан агчид энэ албан агчтайгаа цаашдын ажил амьдралд нь ямар өөрчлөлт гарах ёстой, энэ албан агчтайгаа тухайн албандаа ямар сайхан бахархалтайгаар ажиллах вэ гэдэг талаар бас нэлээдгүй энэ чуулж байгаа офицеруудтайгаа ярилцаад ингээд цаашдаа ямар арга замаар энэ байгууллагынхаа үнэт зүйлийг цааш нь хэрхэн авч явах вэ, энэ залуучуудыг эрхийн албанд нь бахархалтай байх уу, дурлуулж ажиллах уу гэдэг тал дээр бас нэлээдгүй ач холбогдол гаргаж бас мэдээлэл санал бодлоо солилцох ийм блог болж байгаа. За ингээд чуулганы эхний хэсэг бол үндэсний Батлан хамгаалах их сургууль дээр чуулж залуучууд бол өнөөдрийн төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын офицерууд болон бидний үнд зүйл юу юм, цаашд бид нар ямар үзэл баримтлалаар үйл ажиллагаагаа явуулахын. За үдээс хойш ажиллагаа маань бол хилийн цэргийн удирдах газар дээр явагдана. За энэ дээр бол нэгдсэн хилцүүлгээ хийж үр дүнгээ тооцож цаашдынхаа зорилго зорилтоо тодорхойлох ийм ажил хийж байна. Чуулганыг Зэрлэг түвшний Жанжин штабын сургалт бэлтгэлийн газрын дарга бригадын генерал Болорнын төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудад баримтлах цэргийн манлайллын тулгуур баримт бичиг боловсруулах ажил дуусах шатндаа явагдаж байгааг дуулгасан юм а. Дээрх тулгуур баримт бичиг боловсруулагдан батлагдсанаар төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын бие бүрэлдэхүүний дундах манлайллын талаарх сэтгэлгээг нэгтгэж, манлайллын үнэт зүйл, үзэл санаа, зарчим, арга замын нэгмэл ойлголттой болох юм. Манлайллыг ажил албанд төлөвшүүлснээр сэтгэл зүй, бие бэлтрийн өндөр хөгжил, ёс суртахуунтай, мэрэгжилтэд эзэн болсон мэдлэг чадвараа байн хөгжүүлж, бусдад эергээр нөлөөлөх, багаар ажиллах, шаардлагатай үед удирдлагыг хэрэгжүүлэх чадвартай алба хаагчдаар хүч нэмэгдэх юм а. Түүнчлэн үүр гүйцэтгэх бэлэн байдал, бэлтгэлжилт нэмэгдэж, бүх шатны байгууллагууд хүний хөгжлийн орчныг бүрдүүлэх учиртай юм а. Үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн Эрдэм студ